Автхан баяр элчин сайдыг элчин сайдаас эргүүлэн татах асуудлыг зөв зүйтэй асуудал гэж ойлгож байна. Өнөөдөр Монгол улсын их хурл сахидах хариуцлагыг төрийн бүх шатанд сайжруулъя. Төрийн нэр хүндийг унгасан ажилдаа хариуцлага халдсан хүмүүстэй хариуцлага тооцъё гэдэг ийм юмыг өдрө бүх ярьж байгаа шүү дээ. Өнөөдөр Монгол улсаас гадаад улсад сууж байгаа дипломат төлөөлөгчдийн тэргүүн болон бусад хүмүүсийг танилтал тухайн намын одоо шахагаар тавьдгийн нэг илэрлийн мөн. Отхон Баяр бол төрдөж ажилласан Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга байсан хүн. Энэ хүн өнөөдөр Монгол улсын төрийн өмнөөс Америкийн засаг захиргаатай, Америкийн хуультай харьцах ёстой. Энэ үүргээ биелүүлэх үн тодорхой байна. Олон нийтийн сүлжээн дээр хэн юу ярих нь тэр хүний хувийн асуудал. Гэтэл олон нийтийн сүлжээг ашиглаж тухайн улсад сууж байгаа Монгол улсын төрийн нэг номерийн хүн тухайн улсад олон нийтийн шүүхээр хилэлцэж байгаа асуудал дээр өөрийн байр сууриа илэрхийлнэ гэдэг бол энэ бол ноцтой асуудал шүү. Өөрийн хувийн байр сууриа өөрийн илэрхийлж болно. Гэтэл энэ олон улсын шүүхээр шийдэгч байгаа. Офшиартай холбоотой, авилгалтай холбоотой, мөнгө гах гэмт хэрэгтэй холбоотой энэ асуудлыг Монгол улсын байр суурь мэтэр тайлбарлаж байгаа нь энэ хэн нэгний захиалгач юм уу? Найз нөхрийн байж болно. Энд төрийн өмнөөс ажиллаж байгаа гэдгээ анхаарах ёстой. Энэ хүнтэй хариуцах тооцох ёстой улсын хурл. Өнөөдөр энээс эхэлж хариуцах тооцчиж улсын хурлын гишүүдийн тэр ёс зүйн дүрм хариуцлагыг одоо авшилцчихж байгаа шүү. Яагаад өнөөдөр энэ хүнийг ингэж хамгаалаад байгаа юм та нар? Өнөөдөр бүх хүнтэй хариуцлага тооцно гэж күрэл сүг даргаж ярьдаг, оюун эрдэнч ярьдаг, занд шатар дарга бүр улсын хурлын нээлтэн дээр бүр олон удаа хэлсэн шүү. Ард түм харж байгаа шүү. За, Батмрын энэ хөөрг шүү. Би аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооноос нэг асуулт байна.